Яагаад гэж байна. Их 15 өгснөөс хойш юм л чи аяагуугаа чи тэг чи дүүг цэцэрлэгээс чи сүгүргэж үг. Яа би бүр гэрийн ажил бүр нохлуулаад бүр яа хичээлч их боломж олдохгүй надаа. тийш дээ. Хичнээн ч уус игмөө өвчүүрийг хэсэгтэй л тэргүүрээ барьцаалдаг зү. Яа тэгээд ээж ч намайг өмөргүй. Одоо бинол авч тэрий за. За. Оо, Янчка энд байна. Чи яач ваа? Харин тэг ятцээ. 0 орсон. Одоо ирж байгаа. Үгүй. Чи хичээл номоо гаргаач. За гаргана. Чамаг ирэх гэсэн л битээр баг ихнийг даалгавар хийж л өгөө. За тийм. Үгүй яг Янчка. Чи надад энэ дэвтэр дээрээс яг энэ хэсгийн шүлгийг гаргаад өгдөө. Энэ яг энэ хэсгийг яах юм? За одоо. Чи юу хийгээд байгаа юм бэ? Энэ харин. За одоохон. Үгүй Янчка. Чи бас нэр монгол хэлнийхаа номыг гаргаад ирээрээ. За гаргаад өгье за. Одоо. Үгүй. Чи яа үнэ ярээ сонсохгүй хуцаа авах юм бэ? Ажил та би нэг ганц стори хийх за. Чи кино үзэх гэсэн ч хуцаа орлохын, хичээлээ хийх гэсэн ч хуцаа орлохын, хамт гадаалахыг гэсэн ч танд хуцаа орлох. Энгийн дөрөвтэй уулзах хэрэг байд юм уу? Тийм бол зүгээр гэртэл хуцаа орлоход хэлж яах үстэй. Тийш. Хөөе. Чи энэ сториг устгаа. Яасан? Юу сүгий? Хамаа намаагүй ингэж одоо юу хийж байгаагаа хаана байгаагаа ингэж шийрлэх ямар шаардлагагүй шүү дээ. За яавал гэжтэй угаасаа шийрэлт хийх үстэй. Үгүй аюултай шүү дээ ер нь бол. За ойлголоо хоёроо. Тэглээч ер нь бид гурыг хаана юу хийгээл явж нэгэ дагаал мөрдөөл явж идэг юм гэж хаана ах вэ? Сүртэй шүү дээ. Хүй. Би та ярьдээ шүү дээ энийг харлах уу? Юу юм? Нарда. Бүдүүн багц тий. Зүгээр л шүү дээ. Юу зүгээр гэж аим инээдтэй алхаж малах ч хараач. Тэгэхээр за энэ хамаагүй тэгж хэлж болохгүй юм шүү. Би юу захиалга авчихчих за. За. Ой Янчка. Чи жоохон мэдрэмжтэй байл та. Тэглээч хүнийг өндөр нам тарган туранхай өргөн нарийнаар ингэж боди шейм хийж болохгүй шүү дээ. Дээгээ тэглээч чи бит хоёрыг бодвол жаахан махлаг эвгүй санагдаж байгаа шүү дээ. Та хоёр ч өнөөдөр яац юм бэ? Намайг загнаад байгаа юм. Тэглээч би ямар дээгээд хандаж хэлсэн юм. Хүүхдүүдээ та нар яг надтай адилхан уцаа их оролддог юм биш үсттэй. Харин ингэж үр ашгүйгээр уцаа оролдохын оронд өөрийгөө шинэ зүйлд сорж, шинэ ур чадварт суралцахад цагаа зарцуулаарай.